Сайн уу? Өглөөний эхний хэдэн минут таны бүтэн өдрийн энергийг тодорхойлдог гэдгийг мэдэх үү? Таны оюун ухаан сэрж буй энэ мөчид дотоод бодол, үгс хамгийн гүн нөлөө үзүүлдэг. Тиймээс эдгээр аффирмац нь таныг айдас биш, итгэл, тайван байдал, сайн сайхны урсгалтай нийцүүлэхэд туслах болно. Гүнзгий амьсгаа аваад шинэ энергийг өөртөө нээцгээе. Би амьдралдаа сайн сайхныг үргэлж мэдэрдэг. Бүх зүйл үргэлж миний хүсснээр бүтдэг. Миний амьдрал хязгааргүй боломжуудаар дүүрэн. Гайхалтай олон боломжууд өмнө минь дэлгээстэй байна. Би өөрийн бодит амьдралыг бүтээж байна. Эерэг нэрэг намайг хүрээлдэг. Би утга учиртай, аз жаргалтай, хүчрхэг амьдралыг бүтээж байна. Би үргэлж зөв цагтаа, зөв газараа байдаг. Би хүмүүст эерэг энергийг түгээдэг. Би амьдралдаа хүссэн зүйлсээ өөртөө татаж чадна. Би энэ дэлхийг илүү гэрэлтэй болгож байна. Би амьдралдаа ирж буй бүх сайн сайхан зүйлсэд талархаж байна. Өнөөдөр бол миний өдөр. Өнөөдөр надад сайн сайхан зүйлс тохиолдох болно. Би яг энэ мөчид мөрөөдлийн амьдралдаа амьдарч байна. Найз минь, эдгээр үгсийг өдөр бүр давтан хэлэх тусам таны дотоод ертөнц өөрчлөгдөж эхэлдэг. Дотоод энерги өөрчлөгдөхөд бодит амьдралд ч мөн өөрчлөлт гарна. Та өнөөдөр энд байгаагаараа аль хэдийн зөв зам дээр явж байна. Өдөр бүр өөрийгөө тайван байдал, итгэл, сайн сайхны урсгалаар дахин дахин цэнэглээрэй. Таны дотор хязгааргүй их боломж, асар их гэрэл, өөрийн мөрөөдлийн амьдралыг бүтээх хүч бий. Маргааш дахин уулзцгаая. Тэр хүртэл ер бусын сайхан өдрийг өнгөрүүлээрэй.